бас сүүлийн хэд хэдэн байнгын орон дээр бас ярьж хэлсэн ажлууд бас нэгдэлтэй гарч хадвал талархалтай байгаамаа. За орон нутагт шин оршоо хөдөлгөөнтэй холбогдлоо маш их хүсэлтүүд бас хүлээгдсэн байдалтай бас байгаа. Тэм учраас одоо үзүүдэй аж ахуйн яамныхан манай жижиг үйлдвэрлэлийн газрынхан энэ асуудал дээр маш сайн анхаарлаа хандуулад хэдүүлээ тодорхой шийдлүүд бас гарсантай холбогдлоо малчтыг бас энэ оршоологчдыг бас чирэгдүүлэхгүйгээр их сайхан зохион байгуулалтанд ороод ажиллая. За түүнээс үргэлжлүүлэн явуулах асуудал хамгийнхний асуудал байгаа. Хоёр дахь нь өмнө одоо авчсан байгаа одоо нэг 13,000 орчим энэ одоо малчит маань ямар байдлаар одоо бас үйл ажиллагаагаа явуулж байна вэ? Хоршоодууд маань яаж юм вэ гэдэг дээр та бүхэн маань маш хурдан одоо шилжүүлж аваад тэгээ одоо зохион байгуулалт юу жижигхэн одоо тайлан танилцуулга юмуд бас бэлдээд тэгээ байнгын ороогоороо бас нэг оруулах юм бас саналтай байна. Тэгээ энэ дээрээ дүгнэлт хийгээд зориулалт нь ямар ямар чиглэлээр хамгийн их гарсан байна. Тэгээ одоо яаж ажиллаж гин гэдэг дээрээ нэг бүдээрээ нэг анализ хийя. Тэгээ энэ чиглэлээр одоо бас эрдэнэ сайхан даргаас өөрөө санаачлах гаргаад нэгэн сайн амс идэвхтэй ажиллаарэ гэдэг энэ саналыг бас одоо хэлэх гэсэн юм аа. Тэг. За хэрлээ.